Яа, хот гэж газар иймэрхүү байдаг юм байжээ. Юу алддаг вэ? Үгүй. А, юм алддаг гэсэн шүү. Юмаа сайн барь шүү. Түрүүв чи сайн яаж авсан? Хямгацаа. Одоо яачих вэ? Одоо ахын талаа ч та. Ахыг чааш. За явчих ийшээ. Автобусны буудлын руу нөхөх. За, сайн байна уу? Сайн байна уу та? Сайхан өвлж. Сайхан өвлж. Сайхан өвлж байна. Сайхан өвлж байна. Сайхан. бид одоо хөдөөнөөс орж ирчээд. Тий. Нэг айлд очих гээд хот мэддэггүй, тэгээд манай нэг ахынхаа байдгийн. Цэдэнпүрүв гээд, та мэдэхгүй, мал эмнэлэгт ажиллаж байсан юм даа, хойш. Одоо тэтгэвртээ гарцсан байгаа л даа. Мөө би яаж мэдэхгүй дээрээс танихгүй. Тэгээд а юунд байгаа гэсэн үү? Жанцан самбуу гэх газар байгаа гэсэн. Тэрийг л зааж өгнө даа. Яаж очих гээд? Тэнтхий Жанцан самбуугийн хэддүгээр тоотонд гэлээ? Жанцан самбуугийн нөхдийн дөрөв гэлээ. Дөрөв гээ. Жанцан самбуу. Жанцан самбуу гэдэг газрын Улаанбаатарт байх. Байгаа даа. Жанцан дэлгүүр гэж байдаг хөө. Дэлгүүр биш ээ. Хүний нэртэй л газар байх хэвээр да. Жанцан самбуу гэлүү? За, байж байгаа. Дамб жан Дамб самбуу гэсэн баха. Дамб самбуу гэдэг биш үү? Дамб Дамб дарж биш үү? Тийм шүү дээ. Дамб дарж. Дамб дарж. Жанцан самбуу байх. Тэр хаа үү? Хүний нэртэй болохоор хойшоо байдгийг. За, яаж очих вэ? Та явах уу? Хүрээ явахгүй. Тэр хойноос автобус зуугаад яв. Хүргээд өгчихгүй байх. Хүрэх боломж байхгүй дээ. За. За, тэгвэл баярлалаа. За, баярлалаа. Дамб дарж байгаа нэрээ. Хүний хаяг бай. Наадах чинь утсаа барьдаг шүү дээ. А? Утсаа барьдаг байхгүй юу? За. За. Утсаар ярьдаг гэнэ. Ач бол гар утас биш үү? Гар утас биш үү? Алцчих. Биш олж утас. Хацтай биш ба. Гар утас оллоо шүү. Алло. Наадах чи одоо яаж ярьдаг юм бол? Шууд ингээл яар. Байна уу? Аа, Далжмаа эгч үү? Тий. Дөнгөж сая хотод буулаа. За, гоё газар байд юм бэ. Далж биш яриад байгаа юм сан. Тий. Аа, Эрдэнэ та битэр да. Тий. Аа, одоо Готов ахын руу явах гээд дамб тарьчаар бол. За. Тий. Хаана гэлээ? Нүхтэй хэд гэж асуу. Нүхтэй. Нүхтэй хэдэд гэлээ? Дөрөв. Аа, Эрдэнэ таатай явах уу? Тэгтэй. За, байна уу? Байна уу? Байна байна уу? Оо, Далч эгч. Тийм ээ, Далж эгч нэ сайн төрөлөө. Оо, сайн бид нар харин энд ирчээ харин байчлаа. Одоо эндээс нэг автобус суугаа явдаг юм уу? Харин автобусыг мэддэггүй, тэгээд яаж юм та. Хот гэдэг гоё газар байна уу? Ваа, хүн амьтан бүжигсэн, машин бүжигсэн мөглөрсөн газар байд юм байна. Яаж ч байгаа нэг олоод олохыг бодсон. Тий. Солиотой онгоц. Одоо миний толгой гэж яаж болдгоо юм бэ гэж. А, тэгтээ бас хэрэгтэй бас юмыг яаж мэдэх вэ? Үнэмшил амар ярьлаа. Биш яах вэ? Өлсч чинь чи. Өлсөх яах ямар ч эхлээд Ахынхыг л олох хэрэгтэй байна да. Өш. Гот орж ирснийх. Гүзээ Баатар бүтээх ярьж байсан санаж гинүү? Гот хэдэд очивол заавал тэр ууранд ороорой гэд. Уураа. Тий. Яагаад тэ нөгөө Тийм ээ. Тэр ууранд орвол одоо яадаг гэлээ? Тэгээ тэр жилдээ одоо өнгөлөг, гоё цоглог, Ядаргаа стресс. Тий, зүрх судасны тийм өвчнгүй тийм болдог гэсэн шүү дээ. Гэхдээ ер нь өөрөө хэлээд байсан шүү дээ. Тий. Энэ тэрнээс хойш тэрний ажил чих сайхан бүтээд хоёр бас баяжж байгаа шүү дээ. Байгаад байгаа шүү дээ. Өш. Хоёр танайхын очихоос өмнө тэр хоёр ууранд ороо. Ер нь ууранд орчоод тэгээ яв. Тэгвэл ажил бүтчих магадгүй. Хаана байд юм бол? За яв, юу ч гэсэн олон. За, ороо. Ороо. Сайн байна уу та? Аа, сайхан үлдэж байна. Сайн байна. Сайн байна уу? Сайхан үлдэж байна. Сайхан үлдэж байна. Уур байгаа юм нэ дөө. Уураа. Тий. Уур гэж байхгүй савн байна. Хөөш та нар саванд орох гэсэн юм уу? Биш ээ, ууранд орох гэсэн нөгөө нэг Би уур болгосонтой. Манай нутгийн нэг хүн яваад харин тэр юм тэр уур гэдэг юмд ороод их ажил төрд нь их бүтэмжтэй сайхан мал хувь их сайхан байгаа л да. Тий, өнгөлөг байдаг нэг жилдээ зүрх судсаар хатгадаггүй тий. Тий, ядаргаа тусдаггүй тийм. Тэгээд харин нэгэнд орж ирсэн тэрэнд нэг орчоод явдаг юм уу гэж бид хоёр явж байгаа юм хөө. Савн гэдэг чи одоо монголчууд уур гэдэг байхгүй юу? За. Та хоёр тэгээд хэдэн цаг гарах юм? Оо нэгмсэн хонуутаар орчих. Тийм нэг ирсэн хонуутаар орчих. Одоо ямар ахис хот мот орж ирэх юм биш. Бүтэн хоног уу? Чадах юм уу? Хоногоор ямар үнэтэй вэ? Цаг нь 3600 шүү дээ. Зүгээр ээ. Зүгээр өнгөлөг өдөл байж тэр мөнгө яах хамаагүй. Оо за за. За тэг тэг. За. Ара. Байна. Орох уу? Ара. Ийшээ. За одоохон. Уур ийшээ. Уур над руу ч. Уур над руу ч наа. Чи ууранд орох гэж байгаа хараагүй юу чи? Ууранд орох. Чи галзуу юм уу солиот мичээр шалд явж байгаа. Хотынх ер нь цагаан дагарч. Хүүшээ. На хувцас гутал мутлаа тариа таавчиг өмсөөч та хоёр ч одоо. Тайлаад байхад таавчиг өмсөн үү? Баяр. Үгүй яана. На алчир савангаа. Наа наа дайчих минийхөө. Хөдөө нэг гээд бас усанд ороо гэж бодож байгаа юм байх та. За за энд тавилаа шүү. Цоглог байна да. Баяж хоёр билээ тий. Баатар ч их баяжсан шүү. Халуунаас ч болон сайн л газар байна да. За ямар ч байсан гүрийгээд нэг хончин даа аюулаа тийм ээ. Ганц хоногч юу ах вэ тий. Унтахгүй гэсэл. Одоо нэг уур нь яав. Мэдэхгүй. Оо минийхөө! Яасан бэ? Чи уур чи яах юм бэ? Наад усаа цацаач ээ. Манай аршааны шин цацхан дээ. Одоо болов. Энийг л өөр болж таарах нь дээ. Аа өнгөлөг болох болов. Эндээс тухандаа хүргэнд амсч. Гоё юм да. Сайхан. Ингэж ясын гүйцэтгэжлээ. Жоохон байж байгаа гарч хоол авч идэх үү? Зөндөө байна да. Өнгөлөг ба шүү, өнгөлөг ба шүү. Санаад байгаад байна уу? Аа, нэг л өнгөлөг болоод. Өнгөлөг болоод. Аа. Ямар сэргээд ах шиг. Өөр үйлчилгээ байдаг юм байх та ус цацхаас өөр. Аа, миний дөө! Яасан бэ? Өөр юм байна уу миний? Нэг нэгэн тухай цацаад ах уу? Наад усаа чулуу руугаа цацаа. Тийм байхаа. Энэ зүгээр нэг ийм өрөөнд дотор ингээд зүгээр нэг чулуу байна гэж байхгүй. Учиртай чулуу байж та. Аль учиртай. Хөөс тэр яг чулуу руугаа цацаж болох юм уу? Болно болно уснаа усаа хийгээ чулуу руугаа сайн цац. За аршаанаа л чулуундаа өргөх юм байна. Энэ үнэтэй. Яг ингэчээ цоглог болт юм биш тийм цовоос юм. За. Өнгөлөг байна. Хэн цацах вэ? Өөрсдөө мэдээд өөрсдөө хэрэг цацахгүй юу? Аа юу дархиун дээр. Дархиун дээр. За бөмбөгөөр хийж. Я чи нүүр гарцсан нүүр зүгээр зүгээр зүгээр. Жоохон улаач зүгээр. Хамгийн гол өнгөлөг байхын төлөө. Амар амсаа амараар гарах. Агаар авахгүй чинь энэ яах вэ? Зүгээр зүгээр. Зүгээр зүгээр зүгээр. Болохоор чинь яах вэ? Зүгээр өнгөлөг байх. Жоохон юм байх хэрэгтэй. Яа. Яа. Зүгээр зүгээр. Гол нь нэг жилдээ өнгөлөг байхын төлөө. Яа чи яа болохоор чинь айсан бүрээд шүү дээ. Мага! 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 Хөс тэр мага! Аваарай. Өрөвчтэй мөнгө хийсэн. Малгай алгуулсан. Аа биш ээ даа. За хүн явуулна. За ороо. За баяртай. Аа сайн байна. Сайн байна. За та яаж явна? Сайхан зусч байна. Сайхан сайхан. Ямар Яа, хот орж ирээд усны ганц хоёр юм авах санаатай. Энэ Нарантуул зах дээр ирсэн. За. Тэгсэн авгайгаа алдчихаад олддоггүй дээ. Өө зэл төөрсөн юм биш үү тийм ээ? Яасан ч олон хүнтэй харин тийм. Одоо тэрийг л одоо яаралтай олж явах. Одоо тэрийг амьд бэнд гэр лүүгээ буцааж авч явахгүй бол болохгүй болчихоод байна байцаагч. За тийм ээ. Та тэгвэл ингэнэ. Нарантуул захын дээр радио узел гэж байгаа. Тэрэн дээр нь очиод зар явуул. Одоо эхнэрийг одоо тэнд уулзъя гээд. Тэгээ зарл. За юу. Тэгээ та хоёр уулзч болно шүү дээ. Үгүй одоо зарлуулж болно л доо. Аа. Үгүй зарлуулаад цаа чи одоо дүлээ шүү дээ. Өө тийм үү зайлуул. Тэгвэл ингэнэ та. Та нэг юм бичгийн цаасан дээр зарлал гэж бичээд. Тэгээ авгайнхаа нэрийг бичээд хоёулаа ингэж тэнд уулзъя, тэдэн цагт уулзъя гээд тэр лангууны тэнд уулзъя гээд биччих. Тэгээд уулзч болдъё бас. За наа чинь уул нь боддог бодол шүү. Тий. За тийм л байна да. Хоо туу чи. Үгүй тэгээ бичээд тавилаа цаа чи одоо бичиг үсэг мэдэхгүй дээ. Өө зайлуул тийм үү. За тэгвэл ингэе да. Бид л олж ихээс тэгвэл эхнэрийнх нь та нэг гаднах зүс шинжийг хэлж өгнө. Зүсээ. Тий. Гэхдээ одоо ямар адуу мал зүсэлж байгаа юм шиг одоо тэгээ зүслэх юм болж байна чи одоо хээр үү хонгор уу гэдэг. Үгүй биш тийм биш. Одоо жишээлбэл одоо манай эхнэр гэж л дээ тийм ээ. За. Одоо манай эхнэр гэхэд л гаднах шинж тэмдэг нэг гэвэл одоо өндөр нуруутай. Нэг сайхан намирсан сайхан хар гэзэгтэй. Хоёр. Тэгээ том алаг нүдтэй. За. Тэгээ хацарныхаа энд ингээ хөөрхөн мэнгтэй. Гөө цолиг гэж тэр хараа. Төө чи сайхан мэнгтэй хог. Тэгээ одоо сайхан том хөхтэй. Тэгээ одоо нүд гэж бол янз байгаа юм. Нүд бол бас алаг. За тэгээд хөл гэж савх гэсэн. Тийм л авгаа шүү дээ. Одоо энэ мэнгэ хацар дээрх мэнгэ гэж. Тоо чи юм. тий. Ингээл одоо шинж тэмдэгний одоо хэлж болно шүү дээ. Одоо хөл бол урт үз. Аа? Аа урт. Ямар сайхан хүүхэн бэ? Гэнэр Гэ тэгээ одоо бэлхүүс энэ тэр бол одоо янз юм баялаа биз. Аа бэлхүүс бол ёстой нэр. Та ч одоо юу яриад байгаа юм бэ? Аа. Одоо ми эхнэрээ алдсан юм уу чи алдсан юм аа? Үгүй та өөрийнхөө авгайг одоо ингэж хэлээ гэж шүү дээ. Би одоо жишээ болгож ярьж байна. Тэр тийм л дээ. Тий. За одоо тэгэхээр одоо шинж тэмдгийг хэлэх юм байж саяны шиг одоо хөлтэй мөлтэй. Аа хөлтэй юутай гэдэг бүгдийг тийм ээ үстэй гэдэг шиг. За одоо хэлье да. Одоо дүлийг нь бол хэлсэн тийм ээ. За дүлий гэсэн. За нэгдүгээрт. За одоо дүлий. За дүлий гэсэн. За хөөрхий нүд нэг жоохон гажигтай юм а багадаа яатсан юм гинлээ нэг өргөс мөрөс мод орсон ч гэлээ жоохон нүд нь солир. Өө зайлуулаа. Аа юу бие нь жоохон бөгтөр. За. Одоо хөх мөх бол байхгүй шүү дээ. Ер нь юу байх вэ чаавас. Ха. Хөл бол одоо майх. Хөөх. Одоо туранхай. Одоо Ямааны гурав гэж хэлэхэд бол тэрнээс бүр туранхай. Чих хулгар. Танд тэгээ одоо эхнэрийн чинь нэг бас нэг хүнд харахад нэг гайгүй нэг харагдахаар нэг тийм сайхан шинж байдаг да. Та тэр харагдаж байгаа шинжийг хэлж байгаа юм шүү. Үс байхгүй зулгараад унаж байгаа одоо бараг халзан толгойтой болж байгаа. Зөө. За олигтой юм чи юу байдаг лээ цааз. Олигтой байх чинь. За одоо хөл бол одоо майга. Тэрнээс өөр олигтой байхгүй юу? Ам бол ёстой тамтаг байхгүй агуул гэсэн үг. Тэр дотор нь ямар ч хөдөө байхгүй. Энэ одоо ямар хайшаа юм бэ? Бөгтөр. За бичсэн. Өөр. Үсэж юу жоох ус нь надад дуусч байгаа тэр чинь. Үгүй Ямар хайш. Та биш одоо уйлаад хэрэггүй. Та ямар авгайгаа үхэж өргөдүүлсэн биш. Энэ чинь бид нар сайхан олоод өгч чинь харин олж яах гэсэн чи тэргээр яах гээд байгаа чи. Хайгаад ч хэрэггүй. Гэж. Энэ амьтан байсан ч ялаа гүй ч ялаа ирнэ. Тэрийг хайгаад яадаг хүнд хэрэгтэй амьтан биш. Хөш байцаагч. Илээ танай авгайг хайх вэ? Юу яриад байгаа юм бэ? Яваа чи. Яасан гэлээ? Өндөг залгицсан юм аа. Аа? Өндөг залгицсан. Үгүй яаж дахиад өндөг хүн залгиж болно гэж бодсон юм бэ чи? Наад хоолой гаргалзуур чинь яаж магтана гэж сэтгэв вэ чи? Тахианы өндөг биш ээ. Галууны өндөг байхгүй юу? Өөр галууны өндөг залгисан хэрэг үү? Тий, дөрвөн ширхгийг Бүр дөрвийг үү? Бүр хальстай бүхлээр нь залгисан шүү дээ. Ааш тийм хаа. Наад яг тоороо гэдсэн дотор чинь янз янзын юм тэнэж явна шүү дээ. Тий. Тэр шилтэй юм шиг юм юу вэ? Аа тий. Цацрагны тас. Цацрагны тас яагаараа залгиад байж идэм бэ хүн? Үгүй ээ, хоолойд сайн гэхээр хоол руу ингээд дусааж ирсэн шилтэй нь алдчихсан. Алдаад тахт яг юм наач агуу шүү дээ. Аль ямаа ингээ? Аа. Юу вэ? Зүгээр нөхөн шүү дээ. Аа. Байж. Байж. Энэ юу вэ? Аа наа чи кетчуп лээ. Үгүй яаж чи юм залгиж чадж байна чи? Үгүй ээ, залгиагүй юм наач. Үгүй тэгээ яагаад кетчуп яваад орчих юм? Өөр мах идэж дараас нь кетчуп дусааж ирсэн, бас хоол руу алдсан. Энэ ямар аймаар юм. Одоо ингэж наадах чи хагалж авах нь ойлгосон уу? Заавал хагалах юм уу? Гэдэс дотор чи хагалж наадах чи янзлахгүй сүйд болох нь байна. Заавал хагалах юм уу? Үгүй чи хагалахгүй яаж гаргах гэсэн чи? Үгүй туулган муулгаагаа доош нь хөөчж болдгоо юм. Маш. Чи наа дээд доод нүх чи хоорондоо адилхан гэж бодож байна чи? Нээрээ тийм шүү дээ. Аа? Тийм шүү. Хагалах нь мэдэв. Биш тэгээ наркозод орох уу? Яг заавал наркозод орно гэж. Чи наркоз хийх хагалахгүй өөр яаж хагалах юм бэ? Үгүй тэгээ хүмүүс ярьж байгаа наркоз чи үнэтэй гэж ярих юм байна шүү дээ. Үнэтэй шүү дээ. Үнэтэй хүндэд үнэтэй. Үнэгүй хямдхан ч бий. Тэр хямдхныг хийлгэж тэгэхгүй. Хямдхныг хийлгэж. Би мөнгө та руу ядруу юм шүү дээ. Үгүй чи Амар сайндаа юм залгиад яваад байх юм те. Мөрийг тавьж мөнгө л олт. Наа хямдхан наркоз тэрийг авах уу? Хямдхан. Хямдаас нь л үгүй мэдэв. Үнэтэйг нь бол дийлэхгүй те. Дийлэхгүй харин хямдхан За хямдханыг авъя авъя. За. Чи өөрөө шийдсэн шүү мэдэв. За за. За хагалгаа мэдээр би наркоз хийх. За заануудаа энэ чи. Наркоз хийхгүй юм уу? Одоо хийх гэж байна. Аа за. Тийм. За. Харацаа шүүний дэгдэхэ харцан дундуура дуудаад байна. Эбү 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 эбү. Хой. Арай болоо. За. Эбү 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 яасан бэ? Энд чи наркоз хийхгүй. Эцээ хийх. Үгүй би хийгээд байгаа юм шүү. Ямар наркоз? Би энэ бүүэнд аялаа суугаад байгаа чинь наркоз биш үү? Тийм наркоз гэж юм биш бэ? Үгүй чи ямар үнэгүй наркоз гэж дээ. Тийм. Үгүй тэгээ энэс ямар юм хийх гээд байгаа юм чи? Үнэгүй наркоз хийх гэж хэлээ. Ийм наркоз гэж юу байсан бэ чи? За тэгвэл дараагийнх нь наркоз байгаа мэдэв. Чи өөрөө сонгосон шүү. Мэдэхгүй биз дээ. Наркоз юм байгаа биз дээ. Өөрөө сонгосон биз? Сонгосон. За нүдэ ань. Наркоз юм биз? Мэднэ мэднэ би мэдэж байна. Нүдээ аньж гараа заа. Битгий хараарай. Хэй. Хэй. За! Болчих хагалгаанд! За. Апароо. За сайн байна. Өөр сонин зарах гайгүй хүүгээ. Нэг жаахан үзүүлье. Суу. Суугаа зүгээр, сууг зүгээр. Би нэг жаахан базаахгүй. Ийшээ суу да. Аа? Ийшээ суу. Аа. Яллаа. За яг яагаад байна? Аа? Яг яагаад байна? Хүүхэд. Юу гэнэ хөө? Юу чи өвдөд байна? Би сонсогдохгүй төрж хийж одоо юу гэдэг? Аа? Дүлий бодол чамайг. Юу гэнэ хүүхэ? Дүлий болгоод байгаарай хөө. Сонсон шүү. Сонсон шүү. Годол болтлоо бас зүлүүгүй байж дээ хүмүүн. Аа? Яагаад вэ? Та ч одоо тоглоод байгаа юм уу яагаад? Юу гэсэн хүн? Энэ чинь байгууллага битгий тоглоом хийгээд бай. Үгүй та чинь сонсоод байгаа юм уу сонсохгүй байгаа юм уу? Юу гэнэ хүмүүн? Иш чаавас яадаг дүлий вэ чи? Хүмүүн яагаад үгүй дүлий мүлийгээд доромжлоод байна? Та одоо сонсоод байна уу? Сонсож байна хүүхэ. Яг сонсоод байна. Үгүй тэгээд яагаад маяглаад дүлий болоод байгаа юм бэ аа? Юу гэнэ хөө? Аа? Хөө. Аа. Өвөө! Юу гэнэ хүмүүн? Сонсоод байгаа юм. Сонсож байна хүүгээ. Сонсоод ийш үү? Яг юу чи үдээд байна? Үгүй одоо би л нэг л мазаахгүй өргөд байгаад байна. Хаагураа өвдөд байна. Тэгэхгүй хамаг би л нэг л сонин байна. Та л өвчнөө хэлээд аль. Хэлээ гарга. А? Хэлээ гарга! Аа. Аа. Шоо аа. Аа. Шоо аа. Бүх юм эрүүл байна заа. Аа? Бүх юм чи эрүүл байна. Би тэгээд одоо цоо эрүүл юм бид дээ. За би ямар ч байсан танаас нэг ширхэг өвчин олж харахгүй байна. Аа? Нөгөө нэрээ тийш шүү дээ. Би лав танаас өвчин олж харахгүй байна. Хөш хүүгээ тэгвэл би чамд ямар өвчтэйгээ хэлчихье. Тэгээд нөө өвөөг үнэгүй эмнэлэгт хэвтүүлчих үү оронд нь. Аа? Манайд одоо нэг ширхэг сул ороо аргалгаа ойлгосон уу? Яв. Яв. Ява. Цоо эрүүл байна яв. Үгүй би хамаг би өвдөд штэ хүмүүний. Одоо ханиалга нь их ханиалга нь бөгшүүлээд байна. Яах вэ? Энэ бичиж өгөл дөө надаа. За би наадахны чинь учрыг одоохон хэлээд байгаа юм дөө. Та зүгээр гурван удаа тамхи тат. Өдөрт. Тамхи татаа. Баг баг баг. Бага. За. Өдөрт гурван ширхэг тамхи тат. Гурван тамхи татах юм уу? Тийм. Тэгэл болно. За. За юу. Та тэг 3 хоноод ирээр тэгэхээр үр дүн мэдэгдэнэ заа юу. За. За баяртай. Энэ бичиж өгөхгүй те. Болцсон уу? Болоо. За. Эм хэрэггүй. Тамхи татах гурван тамхи. За. За баярлалаа хүүгээ. Би сонин эмчилгээ байлаа хүү. Явлаа. За тэг баяртай. Баяртай. За яваач те яадаг. Аа? За баярлалаа. Ядаргаатай жоохон. Аа? Юм хэлэх гээд байна уу? Үгүй эгүй. Ядаргаатай байгаа. Юм хэлээгүй, юм хэлээгүй. За. За. Хүүгээ. Би өвдөд өглөө. Яс та чи юу вэ? Юу нэ? Яаж байгаа юм бэ? Аа? Хэн бэлээ нэр? Юу гэсэн үг вэ? Аа энэ чи нөгөө хүн биш үү? За яаж вэ? За хүмүүс яг үхэх нь. Улам ханиалга нэмэгдээд байна. Цээж урагдаад хамаг бие янгинаад. За. За тэгэхээр өвөө юу? Наа чинь бол эдгэрэхгүй. Аа нэмэр хөөх. Бүр өстө хүүгийнхээ хэлснээр эмчилгээ авахгүй байна. Улам ханиалга цээж урагдаад өвдөд. За наа чи ийм байгаа шүү дээ өвөө. За. Одоо наа чинь бол архаг тамхичны онцгой шинж байхгүй ойлгосон уу? Та насаараа тамхи татсан хүн чинь наа чинь бол ямар ч эмчилгээ авахгүй. Юу гэнэ хүмүүн? Би чинь энэ насаараа тамхинаас хол явсан хүн. Огт татдаггүй хүн. Аа? Хүүгийн хэлснээр харин одоо өдөрт 3 тамхи татаад байна. Бүдэр хүүдийн үдши би чам дээр очсон царайлгхан төрсөн чи минь харин инээмсэглэн ирэндээ хөө. Сайн байна уу? Тийм би дээ. Өө сайн байна уу? Туяа багш уу? За сайн байна уу та? Сайн. За сайхан зогсож байна уу? Сайхан. За сайн сайхан юу байна? Тайван даа. За таны ажил хөдөлмөр сайн уу? Дажгүй дажгүй. За. За таны ажил сайн уу? Өө яах вэ тэгэл хэдэн оюутнуудаа хичээлийн заагаад тэгэл явж ил байна. Аа за одоо шалгалт өгчөөд. Өө тий би бас нэг хэдэн оюутнуудын нөгөө тооных нь текстийг боловсруулаад тэгэл бараг өдөр шөнөгүй сууж ин да энэ тий. За танай шинэ сайхан. Бид хоёрт нэг уулзах хэрэг гарсан. За яасан миний хүү танаа шир аавынхаа ижил хүрээд. За багштайгаа ямар уулзаатай гэртээ ирдэг билээ? Аа зүгээр. Тийм үү. Өнөөдөр шалгалтан дээр яасан гэж бодно та? Хоёр хоёрын хэд гэлээ? 10. Үгүй ингэж аа. Бүр манай захирал багш ингэсэн. Бүр ингэж тайлбарлаж өгч байгаа шүү дээ. Энээс илүү яах юм бэ? Энэ хоёр харандаа дээр нь нэмээд хоёр харандаа хэд вэ? А? Хэд юм бэ хариул л та. Сайхан бод аав шиг ухаантай бод. Тэнүүн бод миний хүү. За хэд юм? Хэд вэ? 10. Аа? Ингэж зовиод ингэж аа. За миний хүү чи одоо боддоо ингээд хоёр хөөрхөн тийм нэг туулай байлаа тий. Тэрэн дээр ингээ хоёр туулай ингээд үржүүлчих. Хэд? Хэд? 10. <laughs> Юу яа миний хөө чи яагаад энэ да юу штэ. Одоо хүүхэд тийм нэг сайхан тий хүүхэд тийм сайхан өөрт нь ойртуулж тийм тоог боловлол бас тий хүүхэд тийм сэтгэх нь бас тийм нэг хурд амар байдаг байхгүй одоо. Тийм ч гэж магадгүй. Миний чиний нэг найз чи хэн билээ те нөө хэн билээ? Бата. За Батаа хоёр ингээ байж байлаа за юу. Мэдөө. <clears throat> Бата бид хоёр мууц. За тэр ямар хамаатай муудалцсан муудалцаагүй. За тэрэн дээр мэдөө. Тулга Бандан хоёр ирлээ мэдөө. Тулгаа бид хоёр зодол. За тэр ямар хамаатай гэж байна. Ингээ та дөрөв ингээ нийллээ мэдөө. Тэр хоёр дээр хоёрыг нэм хэдий. 10. Чи тийм гачин юм ярьж. Би чамд хоёрын хүрдийг тэ бүр 2 сарын өмнө заасан. Чи одоо бүр 8-ын хүрдэн дээр яваа үсттэй. А? Чи 2 2-ын 4 5 6 өсрөө 7 байж болно үсттэй. Би чиний насан дээр 8 8 хэд хүүхэд 80 гээд онц авдаг байлаа. Тийм ээ?.